За тэгэхээр энэ удаагийн бичлэгийг хэлж ийн. Би хэд хоногийн өмнө Nest гэдэг ахлах сургууль дээр ирээд хүүхдүүдтэй уулзаад видео тоглоом гэж яриад лсэн шүү дээ. Тэгээд одоо нэг хугацаа болцсон хүүхдүүдтэйгээ уулзаад байж гин. Тэгээд тоглоом нь бол бэлэн болцсон. 10 дугаар ангийн хүүхдүүд ингээд тоглоом хийгээд сууж ин гэдэг бол үнэхээр дэвшилтэд технологи байгаа гэдэг байхгүй. Бид нар болохоор 10 хоногийн хугацаанд энэхүү тоглоомыг хийсэн байгаа. Bomberman гэдэг тоглоом тэр нь нэлээд адилхан байгаа. Тэгээд бас тоглоом нь холбогддог гэж байгаа. Зүгээр ганц гарын тоглоом биш. Видео тоглоом хийдэг студийн тоглоом биш. Nest гэдэг ахлах сургуулийн ер нь IT талаар ингээ хичээлээ хөвчлэн үздэг хүүхдүүдийн 10 дугаар ангийн хүүхдүүдийн хийсэн л нэг тоглоом байгаа. За тэгээд тоглоом маань бол сансрын аялал гэдэг нэртэй тоглоом байгаа юм байна. Тэгээд холбогдож тоглодог. Манай адаа тэнд холбогдож тоглох гээд сууж ийн. Би энд нэг компьютер дээр сууж ийн. Тэгээд иймэрхүү зурагтай тоглоомуудыг бол ер нь бол яг англи хэл мэл дээрээс харж байсан. Яг монголоор ингээд бичсэн юм харж бас гоё л хэд юм байна. Тэгэл одоо тоглохын дарцгаая. Тэгээд 3-4 байна л та. Баатара сонгоно гэж юм. Тэгээд Cherry, Grimix, Sky гэсэн 3-4 байна. Тэгээд Grimix гэдэг өөрийнхөө дүр байгааг харах бас л гоё юм л та. Тэгээд энэ шил мэлтэй үсээ ингээд засуулсан. Ер нь л би юм байна. Тэгээд Grimix гэж бичсэн ч одоо би л гэж тарна шүү дээ. Тэгээд одоо би өөрийгөө сонголоо. За тэгээд нэм зүгийн дарах уу? За зүгийн дарлаа. За тэгээд тоглоом маань хийж байгаа. За юугаар явах юм? Юу? Энэ сумаараа. За keyboard-ийнхаа сумаараа явах юм байна. Space-ээр бомбот. Space-ээр бомбот юм. За би одоо тэнд хөдлөөд шүү дээ. Тэгээд хин гэдэг мэддэхгүй юм те. Намайг дэлбэх гээд байна. Би ингээ ботцлаа те. Би өөрөөр би Bomberman багтаа тоглох яг ингээ дандаа өөрийгөө булан чахаж дэлбэлдэг шүү дээ. За манайхан хоорондоо бол алалцаад байна. Би тэгээд уучраа мэдэхгүй жоохон алалцсан. Эднэрийн ранк нь жоохон өндөр юм байна. Би нэг анх тоглож байгаа болохоор ранк жоохон муутай. За сүүлийн 2 хүн үлдсэн байна. Тэгээд одоо би энийгээ дэлбэж алах хэрэгтэй. За ам авчаар нэг удаа өгч болъё. За тэр дуусаа. За ингээд ялагч юм бэ? За гоё. За манай ялагч энд сууж байна. За энэ Grimix нээр сууг дүр юм байна. Би энийг яалаа. Cherry болгоно. Ёй. Би өгн 2 1 амттай шүү дээ. 2 талаас нь бомб бий. Нэг ам авсан чи 2 талаас нь дэлбэлцэн. Өөрөөсөө тоглоомын цуул гарч байгаа хуураад идэг нэг. Please. Yes, ялагч. За ингээд ямар ч гэсэн бүгдээр нэг яллаа. Би ч гэсэн нэг ялаад үзлээ. Сүүлийн ялахаар гоё юм байна. Ганцаараа ингээд амьд үлдээд юм уу дэлбэхэд. За тоглоом маань бол нэг иймэрхүү байлаа. Тэгсэн чинь нийгэм юм байна. Манай хүүхдүүд бол саяны тоглоомыг бас өөрсдөө хийсэн. Гэхдээ энэ сургуулийн багш маань бас хүүхдүүдтэйгээ өрсөлдөөд өөрийнхөө хөлбөрийг ганцаараа ингээд хөгжүүлсэн юм байна л да. Тэгээд энэ тоглоомны арай өөр хөлбөр нь бас байгаа юм байна. Тэгээд хэдүүлээ тэрийг одоо тоглож үзэх юм байна. Зүгээр яхаа шарын зорилготой. За тэгвэл багшийн хөлбөр бол арай анимашнтэй хөлбөр харагдчих шиг байна. Тэгээд багшийн хөлбөрийг хамтдаа эхлүүлцгээе. Дөрүүд нь болохоор Monkey, Grimix, Cherry гэдэг. Monkey гэсэн шинэ дүр байна. Тэгээ би Grimix жоохон сууг юм бэлээ. Тэгээд Monkey-гийн сонгоод явж ирсэн эхлэлдгээ дарлаа. Ам юм те. Та дорж ирсэн юм уу? Хөдөлгөөн нь ингээд юу юм штэ. Нэг нэгээр явахгүй те. Нэг блокоор түрүү хөдлөөдсөн. Одоо болохоор ингээд хөдөлгөөн нь болохоор ингээд бусад видео тоглоомтой адилхан. Одоо юу мэрч юм дээ. Удаан гэхээс илүү одоо нарийн хөдөлгөөнтэй юм уу? За ямар ч гэсэн би энэ авьяасаа гараат тий. Цэнхэр бомбын авахар ам их гард юм байна. Бүр ам тэр нэмэгдээд 151 болчдөг юм. Тэгээ нэг бомбын дэмэж нь идэв. Хоорондоо ингээ зөрж явж болт юм уу тий. Хоорондоо зөрж явж болно. Гэтэ айлын хүнийг бомбодоо хацааж болно. Натаа нэг жоох юм аа. Йоо би энэ дэр бүр гоод маа. Наач минийхаа маа. Бомб дээр хацаа. Алуурч Grimix. За тэр дуусаа тэр маа би бүр амар гацаач чадаад гэсэн маа. Би нөгөө баг ахта Bomberman тоглож байгаад тэр чин холбогдгүй ганц гарыг хэвчээ чаавс. Тэгэд өөрийгөө гацаагаад итгэсэн. За тэгээ багшийн хөлбөр бол нэг юм болсон байх. Хүүхдүүд бол бүр улаарцсан тэр хойно тоглоод. Одоо ингээ янз янзын ангийн хүүхдүүд байгаа юм байна л да. Тэгээд нэг иймэрхүү байлаа. Nest ахлах сургуулийн IT-гаар голцоо хичээлээ үздэг энэ хүүхдүүдтэй хамт ингээд тоглоом тоглоод явж ирсэн бичлэгээ хийлээ. За тэгвэл энэ удаагийн бичлэгийн дүрээ доослаа. Тэгээд баяртай тоглоом зохиогоод Grimix гэдэг дүр оруулалтанд явж ирсэн баярлалаа. За бай. Болчихлоо.